Манай эрүүл мэндийн салбарын захим шилжилтийн томоохон асуудал байгаа. За одоо өнгөрсөн 21 оны 6 сард инновац захим бодлогын байнгын хорооны тогтоолоор эрүүл мэндийн сайд чиглэл өгсөн. За ингээд 21 оны намар хийсэн ажлаа тайлагнаа гэсэн үүрэг учрал гишүүний дарга байхад явуулсан. Тэгэхээр байнгын хороон дарга би зөвхөн бас хэлмээр санагдаад байна. Бид ингээд байнгын хорооносоо тогтоол гаргаад шаардлага тавиад байдаг. Буцаагаад хариу сонсдгүй, тайлан авдгүй. Одоо энэ эрүүл мэндийн салбарын захим шилжилтийг жавхлан сайд бол сайн мэдж байгаа. Бид хоёр бүр яриад энийг гацаанаас нь гарах гэдэг яаж ажилласан. Өнөөдөр ямар шатанд яваа вэ гэдэг асуулт. Энэ ялангуяа энэ авжитаас байна. Бид одоо энэ захим бодлогын байнгын хорооны тогтоолдоор эрүүл мэндийн салбарын захим хэлбэр шилжүүлэх хүрээнд хэрэгжүүлж байгаа төсөл хөтөлбөрт мэдээллийн технологийн аудитыг төрийн аудитын байгууллаар хийлүүлэх чиглэл өгсөн. За төрийн аудитын байгууллага энийг хийсэн үү? Тэ? За хоёр дахь асуулт. Дэлхийн банкны санхүүжилтээр хэрэгжүүлж буй захим эрүүл мэндийн төслийг эрчимжүүлэх үүрэг өгсөн. Энэ ажил одоо ямар шатанд байгаа вэ? Гадаадын зээл тусламжаар хэрэгжүүлж буй төсөл хөтөлбөрийн давхардлыг арилгах, уялдаа ханга нэгдсэн бодлогоор хангах чиглэл өгсөн. За энэ чиглэлээр яваа. Юу хийвэ? Дөрөвдүгээр асуулт. Үндэсний дата төвийг төшөглөн захим мэдээллийн сангийн ашиглалтыг сайжруулах дүрм журмуудыг боловсруулж мөрдүүлж чадсан уу? Гэсэн ийм дөрвөн асуулт байна. Энэ захим хөтөлбөрийн хүрээнд бол бас зөвхөн одоо захим платформаас гадна хардвер авах асуудал бас нэлээд том дэлхийн банкны санхүүжилтээр хийхээр төлөвлөж байсан. Тухайлх юм бол одоо Улаанбаатар хот болон аймаг сумдын өрхийн эмнэлгүүдийн компьютерийг сайжруулах ийм мөнгө байсан. Энэ 6 сая доллар дотор. За энэ маань одоо ямар шатанд яваа юм бэ? За дараагийн нэг асуулт бол бид чи одоо энэ эрүүл мэндийн салбарын том реформ хийгээд up-to-date гэдэг программыг 200 гаруй мянга илүү да. Одоо бямсрын дараа хэлэх ба хэд вэ? 200 мянган доллар авсан билүү? А 400. Тэр ямар хугацаатай юм? 1 жил. За одоо тэгээд энэ 23 онд энэ мөнгө нь орсон уу, суусан уу? За. За эрүүл мэндийн байгууллагуудын шатлаас хамаарад хэрэгжилж байгаа програмууд нь өөр, хоорондоо мэдээлэл солилцож чаддгүй. Иннээсээ болоод санхүүжилтийн гацаа үүсдэг. Анхан шатны тусламж үйлчилгээ үзүүлж байгаа газрууд мөнгө төгрөгөөр санхүүжилт авч чадахгүй байна гэдэг гомдлыг гишүүн болгон өөрийнх нь одоо сонгогдсон тойргийн сум өрхийн эмнэлгүүдэд дамжуулан энэ хийгдэхгүй байна гэдэг гомдол яригдаад. За энэ бүхэнд хариулт өгнө. За буян тогтох дарга зургийн микрофон дээр хариулчих уу. Дараад нь сарн сүөх дарга хариулнах бэлтж байгаарай та. За эрүүл мэндийн яамны бодлого төлөвлөлтийн газрын дарга буян тогтох чимбрэн гүшин асуултанд хариулъя. За Дэлхийн банкны цахим төсөл санхүүжилтийн эрх нь бол хаагдсан 9 сарын 30-наар. За гүйцэтгэгч компанитай хийгдсэн эрүүл мэндийн одоо яамны байгуулсан гэрээ бол хараахан дуусаагүй байгаа. За гэрээн дээр бол гэрээ эхлэх хугацааг хэдийн үд байх вэ гэдгийг маш тодорхой зааж өгсөн. За энэ цахим бодлогын байнгын хорооноос эрчимжүүлэх чиглэл өгсөн дагуу бид нар эхний advanced payment-ийг бол 2021 оны 9 сарын 27-нд хийсэн байдэ. Энэ бол энэ гэрээний яг хугацаа явж эхлэх яг өдөр байгаа. За энэгээр энээсээ хойш бол 18 сарын дараа гэрээг дүгнэж хүлээж авах юм одоо гэрээний залттай. За энэ хугацаа бол 2023 оны 3 сарын 21-ний өдөр дуусгар болж байгаа. За гэрээний дагуу бол нийтдээ 11 тоор буюу үйл ажиллагаа байгаа. За манайх дотооддоо за тагнуулын ерхий газар цахим яамнаас за манай яам бусад одоо оролцогч талуудыг оролцуулаад 8 сарын 23-ндас гэрээний хэрэгжилтийн үр дүн дээр бас дүгнэлт гаргуулсан. За энүүгээр бол 61.28% хэрэгжиж байна гэсэн ийм ол дүгнэлт өгсөн байдیں۔ За хацуудын үдсийг худалдаж авах ажиллагаа бол цахим юу дэлхийн банкнаас олж зөвшөөрөл өгөхгүй яваад исэн юм ерөөсөө. Бид бол нөгөө тендерийн бичиг баримтуудаа боловсруулах хөргүүлээд байсан боловч дэлхийн банкнаас хүлээж гэсэн байр суурь баримтлаад байсан. Энэ бол хугацаа алдсан үнэ. Энэ дэр юм байж байгаа. За дүрэн боловсруулах ажил бол бид нар цахим
хөгжил харилцаа холбооны яамтайгаа хамтраад ямар ч байсан эрүүлэндийн салбарт хэрэгжиж байгаа програмууд бол хоорондоо мэдээлцэлцдэг нэг стандарттай байх ёстой гэдэг хүрээнд хамтын ажлын хэсэг байгуулад ажиллаж байна. Энэ 12 сарын 15 гэхэд эцсийн одоо дүгнэлт эцсийн одоо шийдвэрүүд нь гараа явчих واخа гэж бодож байна. За таны хэлдэг үнэн хоёр одоо лавлгаа бол анхны шатн дээр бол хоёр тустай програм хэрэгжиж байгаа. За өмнөх нь бол энэ хятадын хувийн компани хэрэгжүүлсэн 48 лавлгаа шатны эрүүл мэндийн байгууллага дээр e-health-ийн програм одоо энэ бол ашиглагдаад явж байгаа. За дэлхийн банкны цахим төслийн хүрээнд бол e-hospital гэдэг програмын хөгжүүлтийн ажил бол сүүлийн шат руугаа орж байгаа. Тэгэхээр энэ хоёр програмын интеграц бол яг энэ төслийн эцсийн үр дүн байх хэрэгтэй байгаа. Тэгэхээр хөгжүүлэгч компани зүгээс өгж байгаа биднэрт өгж байгаа мэдээллээр бол 11 сарын сүүлэхэд энэ интеграц бол бүрэн одоо цахимынхаа софтверийнхаа төвшөнд хангагч дууснаа гэсэн ийм одоо мэдээлэл өгж байгаа. Тэгэхээр энэ хүрээндээ бол энэ хоёр програмын интеграц бол шийдэгдэх байхаа гэж харж байгаа. За Монгол Улсын ерөнхий аудиторын орлогч Саран Сүх 2 номерын микрофон. Хазаа 6 номерын микрофон. За Чимбэрэн гишүүний ашуул 6 номерын микрофон нэгэрэ. За төрийн аудитын тухай хуулиар төрийн аудитын байгууллагын тухайн онд хийх аудитын сэдвийг төсвийн байнгын хорооноос баталж өгдөг. 2022 онд хийх аудитын сэдвийг төсвийн байнгын хорооны 21 оны 12 сарын 14-ний 06 дугаар тогтоолоор баталж өгсөн байгаа. Энэ баталсан сэдв дотор бол мэдээллийн технологийн аудит хийх талаар бол тусаагүй байгаа. Тийм учраас манай байгууллагаас мэдээллийн технологийн аудитыг энэ онд бол хийгээгүй. За Чимбүрэн гишүүний микрофон нэ тодруулъя. За үнээр харамсалтай байна. Бид одоо Монгол Улсын зээл Дэлхийн банкнаас 19 гаруй сая доллараар энэ эрүүл мэндийн салбараа банкны салбар шиг сайхан дижитал болгоод иргэн болгон e-карттай эмчтэр очоод өвчний түүхээ ямар нэгэн цаас бичиг барихгүйгээр хийлгдэг болъё гэсэн ийм том зорилттой байд. Өдий бол хэрэгжүүлж чадахгүй байгаа бол энэ үнээр гутамшигтай харамсалтай. Одоо болтол юу ч хийж чадаагүй. Чи гацаанаас нь гарах гэж бүтэн жил бас ажилласан, бүтэн жил гацсан. Нэг тендер зүв зарлцдаг, бодлангу явцдаг, шилэн байх, тэгээ нэг бүтээлч хэрэгжүүлдэг байхгүй. Тэгэл тэр нь болоогүй, энэ нь болоогүй гэдэл. Энэ бол үнэхээр харамсалтай. Бүхэл бүтэн 6 сая долларыг эрүүл мэндийн салбарын дижитал реформын хөрөнгө оруулалтаас та бүхэн алдсан. Энэ хариуцлага ярих хэрэгтэй. Одоо болтол тэгэл өрхийн эмчгүүдэ лавлаа шатлын эмчгүүд нь хоорондоо мэдээлэл солилж чаддгүй. За Чимбүрэн гишүүн 1 минут. Дүнгийн бид нар чинь нэг эрүүл мэндийн 20 онд хуулийн нэмэлт өөрчлөлт оруулад тэгээд одоо сангийн яамны дэргэдэх ямар үйлдвэрлээ танах чи. Гайл татврын мэдээлэл технологийн үйлдвэр ямар хурдтай ажиллаад имийн хөнгөлтийн журмыг ямар хурдтай шуурхаа болгож өгсөн чадаал байгаа шүү дээ болоод байдаг. Тэгээ манай яамд очихлоороо ажил нь явдаг. Чи жоохон ажил хэрэгч хандмаар байна шүү дээ эн чинь. Болохгүй байна над чи ажил чи явахгүй байна. Тэгэхээр одоо энэ 23 оны аудитын ажлын төлөвлөгөөнд энийг оруулах хэрэгтэй шүү дээ. Одоо тэгвэл би өөрөө альбом хүсэлт гаргая. Таны одоо ажлын төлөвлөгөөнд эрүүл мэндийн салбарын одоо энэ цахим шилжилтийн асуудлыг шалгаж өгөө гэсэн тусгаалan юу гаргаж өгөө. За учир сайдын микрофоныг нээ. За Чимбүрэн гишүүн бас чухал асуудлыг өндөж байгаа. За ер нь бол энэ эрүүл мэндийн салбарын цахимжилт бол яг ард түмний амьдралтай шууд холбоотой учраас маш хурдан хугацаанд үр дүнд хүрэх хэрэгтэй. Тийм учраас бас салбарын яамны зүгээс бид бас мэрэгжлийн яамны зүгээс бас хамтарч ажиллаад энэ ажилд нь урагшлуулъя гэдэг зорилгоор хамтарсан ажлын хэсэг бол байгуулсан. Сая цахим эрүүл мэндийн төсөлтөөр бол дэлхийн банкны хөндлөнгийн аудит бол үнэлгээ хийсэн. Бас хангалтгүй л үнэлэгдсэн. Тэгэхээр бол цаашдаа бид нэр хувь төр хамаагүй гол нь энэ ажлуудыг одоо урагшлуулах
зайлшгүй шаардлага байгаа гэж ингэж үзэж байгаа. Өнөөдөр бол та бүхэн бас мэдсэн баг. Одоо жишээ нь нийтдээ нэг энэ мэдээлэл солилцох гээд аваад үзэхээр бараг 37 төрлийн програм хангамж энэ салбарын хэмжээнд одоо ашиглагдаад эдгээр програм хангамжууд хоорондоо одоо мэдээлэл солилцож чаддгүй ийм одоо нөхцөл байдалтайгаар яваад байгаа. Тэгэхээр бид нар энэ мэдээллүүдийг солилцох ажлыг нь өндөр түвшинд зохион байгуулах ёстой. Тийм учраас манай ажлын хэсэг бол өнөөдөр энэ цахим эрүүл мэндийн дэсгийн дэлхийн банкны төслөөсөө гадна бидэнд ямар болцоо байна вэ? Өнөөдөр хувийн байгууллагууд хүртэл өөрсдөө бие даасан систем хийгээд иргэдийг бүртгэлжүүлээд тэр одоо цахим карттай болгоод онлайнаар зөвлөгөө өгөөд явж байгаа сайн системүүд байна. Тэгээ нийслэлч гэсэн өрхөн эмэлгүүдийг ийм системтэй холбосон. Ингээд гайл татварын мэдээлэл технологийн төвч гэсэн энэ ажлуудыг өнгөрсөн хугацаанд хийжсэн. А эдгэрийг бол бид нэр ерөөсөө нэгдсэн стандарта тавиал. За чөлөөтэй энд одоо оролцоо. Аюулгүй байдлаа хангаа, стандарта хангаа гэдэг байдлаар илүү чөлөөтэйгээр энэ асуудлыг зохицуулж өгсөн. Тэрээс биш хатуур хаал зөвхөн энэ системийг хэрэгжүүлэх ёстой, бусд нь хэрэгжихгүй гэх юм бол энэ төр нь юу ч явахгүй. Ерөөсөд бас өнөөдөр байнгын орооныхоо гишүүд хэлэхэд манай энэ захимжилтийн явахгүй байгаа шалтгаан бол энэ олон байгууллагуудын амбиц шүү. Энэ олон байгууллагуудын хувь амбицийг дарах хэрэгтэй. Одоо ингээд нэг бид тустай байх хэрэгтэй, бид ийм байх хэрэгтэй гэдэг нэг ийм байдлаар ханддаг. Одоо бол цаашдаа төр заавал нэг систем аваад хүчээр энийг хэрэгэл гэдэг шаарддаг юм ийг бол дэмжихгүй. Хувийн хвшил сайн програм хангаж нэвтрүүлээд зах зээлийнхаа журмаар хөгжөөд үйл ажиллагааныхаа орлого санхүүжүүлж ивэл болно. Төр мэдээлэл солилцооныхоо системтэй холбоод гэрээ хилцлээ өгөөд л ингээл явна. Одоо тэр банкны салбарт ч гэсэн бид тэр мэдээлэл дүрд байгаа тэр хурд дээр байгаа мэдээлэлд өгнө. Тэрийг хэрэгэл эцсийн эцэст эргэл хожих ёстой ш. Технологийн дэвшлийг ашиглаад иргэдэд тэгш хүртээмжтэй боломжийг л олгох нь өөрөө цахим хөгжлийн гол онцлог болохоос цахим хөгжил гэхээр бүр давраад ингээд маш их хүнд суртал үүсгээд эсвэл нэг юмны дор бүгдийг нь авчрах гэдэг ингээд суух ш. Ерөөсөө л бид нар интеграц хийх хэрэгтэй. Тэгэхээр энэ чин бүрэн гишүүний ярьж байгаа асуудлыг бол бид нар байнгын орооны тогтоолыг хэрэгжүүлэх ёстой. Тэгэхээр манай хамтарсан ажлын хэсэг бол үр дүнд хүрнэ. А эхнээсээ анхуулаад энэ 48 шатлалт эмнэлгийн цаг бол захиалга бол ийм Монголиа дээр орцсон байгаа. Тэгэ иргэнийгээ дангаараа таньж байгаа. Цахилгаан холбооны утсаар цаг захиалж байгаа. Харин иргэд энд болоод энэ эмнэлгүүд өөрсдөө хүндэтгэлтэй хандаад цаг бол цагт нь үдсчдэг болох ёстой. Нийт үзлгүүд тэнд хүртэл одоо ингэ байрчиж байгаа шүү дээ. Тэгэхээр нэг систем бариад хүчээр энийг хийх ёстой гэдэг энэ хандлага болох ёстой. Одоо бол сайн дэвшлүүдийг холболтыг нь хариуцаал ерөөсөө тэр Эстоны X рүүд гээд байгаа чинь ерөөсөө энэ интеграцийг л хийж байгаа систем шүү дээ. Нэг талбан дээр авчирч байгаа даа биш юм билээ л гэж. Тэгэхээр энэ ажлыг бол эрчимжүүлэхэд бас Чинбүрийн гишүүний саналыг хүлээж авлаа, анхаарч ажиллана. За. Миний хувьд бас хэд хэдэн асуулт байна. Цахим хөгжил